Амлалтынхаа ард түмний холбооныхын скватерийн талбаан дээр суулт зарлаад байсныг үзэгчд маань мэдж байгаа. Тэгэхээр өнөө өглөө Land Cruiser 80 автомашин энэ гэргийн дайрсны улмаас 6 хүн бэртэж гэмтлийн эмнэлэгт хөргөгдсөн байгаа. Дээрээс нь нэмээд 2 хүн энэ эмнэлэгт ирсэн байна. Одоогоор 8 хүмүүс дотроос яаралтай хагалгаанд орох юм уу? Яаралтай одоо сэхэнд орсон хүмүүс байхгүй гэж эмчнэр ярьж байна. Хамгийн гол нь цаашдаа наривчлан шинжилгээнд орох шаардлагатай хүмүүс энд ирсэн байна. Энэ хүмүүсийн ярьж байгаагаар Land Cruiser 80 маркийн автомашин гинт талбаруу дайрч орж ирсэн байна. Ингээд шууд гэрийг нь дайрчээ. Гэрийн гадна унтаж байсан болон гэрийн баруун хаяанд унтаж байсан хүмүүс халдлаганд өртсөн байна. Эхлээд 6 хүн гинтэл согс судлын үндэсний төвд хүргэгдэжээ. Харин араас нь 2 хүн нэмж тус эмнэлэгт хүргэгдсэн байгаа юм аа. Хүмүүсийн биеийн байдал тааруу байгаа юм байна. Бэртэж гэмтсэн хүмүүсийн 4 нь Ховд аймгаас ирсэн бол 3 нь Архангай аймгийнх, 1 нь Хотын иргэн байна. Аа тий, яг та бусын явдлыг яриач яг юу болсон? Тэгээ унтчихсан чинь мэдсэн чинь машин дайрсан юмсан. Тэгээд юу болсны би яг сэтгэхгүй. Унтчихсан болохоор нэг мэдсэн чинь машин дээр болчих. Одоо тэгээд ямар зовёр байна? Одоо толгойн хэсэгтээ толгойн үедээ бой цотрол босч ирэхгүй толгой эргэл. Өөрө хотын иргэн үү эсвэл хөдөө орон нутгаас ирсэн үү? Ховд. Ховдын махан сум. Тэгэхээр энэ холбооны дэмжиж байгаа өөрөө бас өөрийнхөө хувийн зорилгоор дэмжиж гинүү ямар ч зүйл дэмжиж тэрийг өөрийнхөө хувийн зорилгоос дэмжиж байгаа энэ холбоонд. Өнөөдөр зүгээр яг өөрөө ч бодоор яг ард түмний амьдрал ямар байна? Одоо ховдод ямар амьдрал байна? Ховдод бол ард түмний ажилтгууд л бол тэгэл хөөтэй хүмүүсийн амьдрал хэцүү байгаа. Тэгээд ард түмний төлөөлөл наачсан. Эмч үтсэн үү би чи юу гэж байна? Тийм. Одоо бичлэг хийх юм. Төрхний бичлэг хийх гэж байна. Тэгээд танаас ирсэн энэ холбоог яагаад дэмжиж оролцож ирсэн? Тэгээд яг өглөөний өглөө байдлаар юу болсон бэ та нэг ярьж өгөөч. Яранга үлжиийцсэн юм шиг. Яг өглөө юу болсон бэ? Унтчихсан чи маш өрчөө дайрсан. Та яг хаана ямар гэмтэл авч эмчнэр үзсэн үү юу гэж? Би нуруу нугасан тал гэмтэлсэн юм шиг байна. Нугас толгой хөдлөж лгүй. Хоёр тишээ хөдлөхгүй. Эмми яг нууцыг голлоод дуртлахын дугуй мөрөсөн. Эмчнэр юу гэж? Компьютерийн зураг авах гэсэн. Та бол хаанаас ирсэн бэ? Би Арангай үлжидээс. Яг өөрөнгө ингээд хувийн одоо үзэл бодлороо дэмжиж гинүү эсвэл хин нэгний одоо шахалтаар энэ холбоонд ингээд хэлсэд ингээд явж гинүү. Би яг өөрийнхөө хувийн сонирхлоор хувийнхөө үзэл бодлоор. Яг одоо Архангад ер нь хүмүүсийн амьдрал ер нь ямархан байна? Та мэдээж ард түмний амьдралыг архангачуудын өмнөөс төлөөлж ирсэн байх гэж бодож байна. Гэн нүдний амьдрал хүнд байгаа шүү дээ. Ард түмнийхээ өмнөөс л биз ингэж байгаа байхгүй. Ави Ховд аймгаас ирсэн. Баруун талын аймгаас ирсэн. Ховд аймга төвөөс ирсэн. Тэгээд энэ юу энэ 2500 нэхэр Ховдын ард түмэн бол ядуу амьдралд орсон байна. Архитектор юу болсон байна? Ядуурлаас болж амьдрал нь юу. Тэгэхэд энэний төлөө би өөрийнхөө хойхоо зарчлаар ингээд ирсэн. Одоо таны биеийн байдал ямар байна? Яг өглөө ямар бэртэл гэмтэл авсан бэ та? Өглөө би гэмт харанхуй нэг унтцсан байсан гэмт нэг сэрх гэсэн харанхуй болсон. Тэгээд дахиад хаа алдсан. Тэгээ хав харанхуй яадаг чарахгүй болчихсон гэжсэн. Тэгээд нэг өөрөө нэг сэрээд хөлөө жийсэн чинь хөлд юм тулсан. Тэгээ хөлөө ингээд жийсээр ягаад жийсэн чинь авраач гэдэг өөр орсон. Тэгээ дахиад ухаа алдсан. Тэгээ дахиад ойж ягаад нэг ухаа орсон чинь хөлөө ингээд жийсэн хөл нэг жоохон цаг гарцсан байхгүй. Тэг хөөх хөлөө ингээ хөлсөн хөл хөдлөсөн. Тэг жийсэр ягаад гаргаад ирсэн. Манай энэ хүн цаанаас нь амьд үгсэн. Би амьд гинэ гаг байна. Наад онгоолгоо би өгчмдээд гинэ гэсэн. Тэгэл энэ хүн гаргасан. Тэг гараад ирсэн чинь нэг ухаан гарсан чинь машин зогсчихсэн. Тэгэл яасан юм бэ гэхгүй дахиад холдсон. Тэгэл дахиад өөрөө бас дахиад жоохон байж байгаа замсгаа. Гүн амсгаа. А тэгсэн хүмүүс шавцсан цагдаа магад ирсэн. Эмчлэр үзээд юу гэж юм? Эмчлэр чийжин бичлэг хийнэ гэсэн. Чэйж энэ талчил бичсэн гэсэн. Өглөө өөрөөр бол шинэ унтчихсан л да юу ч мэддэггүй. Гэвээн тэгэхэд тасгаал дээрээс ирсэн бүтэд дараад авчихсан гэсэн. Тэгээд сэрээд ирсэн чинь юу ч байгаа мэддэггүй дарагдчихсан байна ш.
Тэгээд өглөөчтэйгээд ордод байсан чинь машин дороос машин хоош нухраад машин дороогаа мэдэр. Машин хоош ухраж гарахаар машин дор дээр гисэн юм чи. Тэгээд миний хажууд л хоёр хүн нэлээд хүнд өрцсөн байсан. Би болохоор гүүпер дор хөндөө ороод гайгүй. Тийм нэг хөсөлтөө биш. Тэр гомдолтой байна. Энэ чинь шууд алах гэж штт. Яг л алах гэж дайрч штт. Тэр нь эрүүл саруул дар суугаа гэж болооч хүн тэр гэрлүүрж тэгс гэрээ хаяанд унтж байгаа хүмүүс зүгээр дайрч гарна гэж байхгүй штт. Шууд ална л гэсэн бодолтой ирсэн байл штт. Би гомдолтой байна. Би энд машин дайруулж өгөх гэж ирээгүй штт. Би хүүхдийнхээ ирээдүйн сайн сайхны төлөө энэ амьдралын сайн сайхныг төлөө зүтгэж байгаа болохоос биш. Би энэ зүгээр нэг захын жолооч дайруулж алчин энэ ус төрчдийн гар хөлд машин дайруулж өгөх чиг зүг бодож ирээгүй. Би гомдолтой байна. За би үгдэн үгтэр 5 цаг үед гэрт байсан. Гэрт байсан хандруулах тугаа шаардсан онцсон байсан бас машин мөргөд би одоо тэрнээс 100 төгрөг шийдэл байсан. Тэгээд тэгээд би олд гомдолтой байна. Би нэг одоо 90 алх гэж орж ирсэн. Тэгээд тэр талаас нь хүртэл одоо би автан гэдэг би алдсан чинь уянгаг алган гэж тэгж зан хийж ачаршсан. Тэгээд би гомдолтой бид чинь зөвхөн энд алуулах гэж машинд нэр танхад ийм хэдэн гарт өгөх гэж орж ирээгүй. Олон том ард үүдийн хэн төлөө үүдэн төлөө бас нэгнийхэн төлөө тэд орж ирсэн юм байна. Тэмэл бай. Эмч нарын хэлснээр сэхэнд орж яаралтай хагалгаа хийлгэх шаардлагатай хүн нэг ч байхгүй гэж байна. 8 хүний 3 нь нарийн шинжилгээ хийлгэх шаардлагатай гэж эмч нар үздсэн байна. Харин үлдсэн 5 хүний хувьд яг зөөлөн эдийн гэмтэлтэй байгаа гэж байла. За өнөөгдлөө гэмтэл сав судлын үндэсний төвд 6 цагт зохиотрын талбай дээр суулт хийжсэн хүмүүсд автын ослт орсон байна. За яг одоогийн байдлаар 8 цаг 25 минутын байдлаар нийт 8 хүн хүлээ авах яралтай тусламжийн тасагт хандаад байна. За яг одоогийн байдлаар бол яг яралтай журмаар одоо эрчим хэмжээний тасагт хэвч нөлөөлж байгаа хүмүүс байхгүй байна. За яралтай мис цослоо дорхоор ийм онцтой хүн алга. За урдсан байдлаар бид нар бол онц тавьдсан. За зарим хүмүүсд бол бид нар тодорхой хэмжээний өндөр наривчлалтай одоо компьютер томограм одоо дижитал эрэндгийн авах шаардлагатай ийм усуд бол доо шинжилгээнүүд хийгдэж байна. За ихэвчлэн бол энд тархины дөрвөлттэй одоо зөөлөйдийн гэмтэлтэй иймэрхүү мөрдлсөн онцтой байна. За шинжилгээний дараа бид нар бол эхний одоо үйлчлэгийг хийгд дуусаад хоёр дахь шатны үйлчлэг одоо хийгдэнэ. Сул зарлж исэн хүмүүсийн хувьд бол мөнг төрний боломж бас муу байгаа. Тэгээ томограф марафт орох чинь өндөр зардалтай байдаг швэ. Тэр яах вэ? Тэг яах вэ? Бид нар энд одоо бас манай эмнэлэгт байдаг журам байдгийн. Энэ юу гэхээр шууд эхлээд бол бид нар өн төлөргүй яралтай хийнэ. А хийхдээ бол эхлээд бол компьютерийн програм дээр хадгалаад шаардлагатай зургуудыг үзчихдэг. А пилонко бол угаадгүй ийм байдлаар бол шийдчих. Гэмтэж бэртэд гэмтлийн эмнэлэгт хүргэгдээд байгаа иргэд өөрсдийнхөө амьдралын сайн сайхны төлөө амлалт нэхэх ард түмний холбооны жагсаалт цуглаан мөн суултыг дэмжин оролцож байгаа гэж ярьж байна. Гэтэл ийм халдлага дайралтад өртөж алтан амаа золиослох төгсөндөө харамсаж байна гэсэн юм а. Мэдээллийг шууд эмээний сэтгүүлч батгшиг мөнх заянаар мэдээллээ.